За, юу болж чат амьд үү? Та нар ийм бүжигчэн сурал оршоод баяр. Сая энд бол чат гэсэн наа чи гарч ирээ устгаж устгаад. Би юу? Эй чи гаргачихсан юм уу сая? Би гаргачихсан уу? Энд нэг юм гаргаснаа. Сая сандраад зүс. Наа шоолоод ахаар. Амар. Аа, шоолоод ахаар. Сандраад Цаг хугацаа харамсан сум шиг өнгөрч. Халуунда өнөө. Өртөөгийн mannerism, биеийн хэл нэг л гоё байд юм а, алцгар гэнэ. За, сахилгагүй залуус гэдэг шин. Зайлгшаас за яа яс халуундаа ёстой үнэн үг гэлээ дээ. Намуухан my crush гэнэ. Юу байсан бэ лог. За, тэр талаар хамаагүй ярихгүй. Чинзогийн шивээсний инспо юу байсан бэ? Лог бичсэн гэнэ. За, нэг Энэ шивээс юм уу? Шивээс. Хүй. Надаа яар бид яар. Чи энийг нараа. За guys, дараа энэ удаагийн дугаар энэ түрүү дууслаа. Тэгээ та бүхэнтэйгээ хавцтай гоё байлаа. Тэгээд энэ эпизод 2-ынхоо энэ хэсгийг бас хоёр тасалж хийчлээ. Тэгээд бүгдээрэнд нь баярлалаа. Чам сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Байж байж байж. Байж. Дууга дууга дууга. Дураараа дуусгаж байгаа шүү. Дууга. Ой, шивээсний инспо юу вэ гэнэ? Байхгүй шүү дээ. Байгаа шүү дээ. Хаана Би вэ? сая зүгээр фломастераар Байж байж. тоглоо зурсан юм болов. А, love гэж байгаа юм байна. Тэгээд Ер нь бол хайр гэж байгаа юм аа. Loyalty outvalues everything гэнэ. Loyalty outvalues everything. Орос хэлэндээ сайн хүүхдээс. Подмосковный вечера гэдэг. Аа. Фломастераар зурчихсан байсан юм биш үү гэж. За, одоо нэгэнт хэлээч юм шиг. За, наа чи стрим дуусгаа эхэлчихлээ. За, одоо Тэгсэн нэгэн цаан зүгээр сайн. Ухралаа болио, энийгээ болио. Гоё шивээс. Яг энэ тулаан аймар гоё гаргалаа. Ер нь хайр дурлал гэдэг дээр Бодох нь аймар гоё. л да. Memento mori гэж тийм чинь тий. Болооч яа намайг ажиллаад байгаа юм бэ? Үгүй, шивээс асууж. Ямар ядаргаатай юм бэ? Чи ядаж байхад аймар цагаан арьс болохоор андаа. Нээрээ ялаа жижигхэн зурсан ч деталь нь төгс. Бараг энэ дээр нь ятоол гэж шаацсан байгаа. Аймар цагаан арьстай ёо. Ятоол 1984 гэж шаацсан. Ятоол я тебе очень люблю гэж кино байсан шүү дээ. Мэдэхгүй. Нэрэн гэсэн А, байсан. Ятоол гэдэг байсан кино гэдэг байсан. Би тухай бодож Чи том тэгтээ болоод юм шиг. ингээд улаанаар нь зогсвол андаа бас л шалдан дээврээ шалдан зогсвол ойлгох тий. Ойлгоно ойлгоно. Гэрэл авч. Та бод намайг оюутан циркцэн юу? Тэр чи одоо хэдэн он бэлээ? 18 9 он үед байхгүй. Би чи ингээ яг л хамт явж байгаа шүү дээ нөгөө нэг зуны турш. Тэгсэн чи ингээд өөр салаа малааны хүүхдүүд намайг гарчаад. Тухайн үед ч хүүхдүүд л байсан юм чи намайг гарчаад. Чи хэзээ ирсэн? Чи хэний хүүхдийн өө юм уу? Намайг дуудаж юм уу? Цагаан бандмен боо гараа. Гэхдээ яг би нөгөө адилхан зэрэг явчих намайг нөгөө хажууд нь цагаан. Манай уус аргагүй зүй. Яг өглөөний цугларалтаас би нэг 30 минутын өмнө ингээд сэрчээд нарны төсөр орон дотор Мангар амьдаа хайртай. Газ тосолдог байсан байхгүй юу? Бөөрөө Тий. цэрэгтүү сэрийнхээ өмнө 30 минут өмнө өөрийгөө нарны Тэгээ газ өөрийгөө тослоод амжичдаг байсан. Халагдтаа цагаан халагдсан. Тий. Тэгэхгүй бол тэр чинь наран төлөгчл авралгүй шар хүн чинь ингээ улаагаад бүр аймар болчдөг. Тэгин тэгин. Чи ч аймар арчаатай сэргэлэн хийсэн. Бас 4-5 жилийн дараа нэг телевизийн нэвтрүүлэг шоугаар орно гэдэг юм мэдээ. Мэдсэн байсан биш. Тэгээд бас тэгээ шууд хажуу талын өөр рот мод юуны хүүхдүүд хүүхдүүд дарга марган дуудана намайг тэгэнгүүт л яав чи юугаар тосолт юм бас. Яа, за чи ямар Яг тэгэж асуухт манд ингээд ямар юм бэ ёо? Гутлаа тосолцсон байж хат намайг дуудсан байхгүй юу? Тэгээ би очиод Кенгуру миний одоо гутлын тосол. Миний гутлын төсийг асуугаад байгаа юм баг. Кенгуру гэж яг тэгж шаасан. Кенгуру гэж чи өдөөд байгаа юм. Тэгш. Тэр үед л инээж унаал тэгээд би Нааш кенгуру төргээгүй. Биш байсан байна. Цагаан гуталтай кенгуру. Нааш цагаан юм байна да. Чамайг бол хардаг байсан. Энэ мó нарны банд яваа тийм. Ямар нэгэн даргын хүүхэд гээд ирчихтэй л гэж боддог байсан. Сүүлд хожуу ирж Цагаан арьстай харж амжаагүй. Тэгэж бодсон байж тээ. Нөгөө гэрлэж амжаагүй. Арьс хамаагүй байсан шүү. Гэрлэж амжаагүй. Даргын хүүхэд шалаж амжаагүй яваа. Тэг яг хоо ер нь хардна хардна ер нь бол. Би бол байсан бол харццаа гарна. Тэд нар чи одоо авралгүй болцсон юм шиг тэр хүүхдүүд ч. Авралгүй. Бараг ингээ хөрүүл ингээд нэг тортог шиг яваа. Тэ тий бас л яа цэрэг мэргийнхээ зураг мөргээ дараа харуулах юм байна да. Тийм ээ тий яг үнэхээр цагаан байсан. Байна уу? Нэг бэд шүү дээ. Нэг нэвтрүүлгийн үеэр нэг цацагдаад нэг Чи 1923 онд хар цагаан зураг даваасан бол ганцаараа цагаанаараа шаачих. Мэн гэхдээ шүү дээ хав харалт шүү дээ. Чи бол тех бах. Ер нь яг Би бол наран ингээл байгаа л ингээл суурь нэг юм газар шорооны ажил хийгээд их юм бол би хав харалт шүү Тэгээ аймар удаан царих уу? дээ. Аймар удаан царих. Тэгээ хоёр барилга барихад аймар хална даа. Би бүр яг Би бас ингэ адилхан. Тэгээ манай эхнэр тэгдэг байхгүй. Одоо ингээд дотор ажил хийдэг болохоор л ингээл ингээд байгаад байгаа болохоос тасрал шүү. Манай эхнэр тэгээд чи одоо ингээд гадуур аймар би нөө За оюутан цэргийнхээ талаар жоохон яриад өгөөч. За ярьсаа оюутан цэрэгт явах гэж байгаа юм уу? За амжилт хүсье да. Тэгээд одоо амжилт амжилт. Гайгүй дээ, гайгүй. Нэг хэцүү юм бол байхгүй дээ. Сэтгэлийн хатдаа жоохон өлсдөм юм даа. Тэгээд бусдаар ч бол гайгүй дээ. TV умаас Сая Чинзогийн тос гэдэг стори ялаа. Нарны тос яг юугаар явуулах байж дээ. Хүн айдастай илүү. Кенгуру гэдэг. Амьд сэрүүн хүн байна уу? Уншаач дараагийн дугаар Butterfly. За маний зочтой юу гэсэн ярьж байгаа тэгээд эцэслэнэ guys. Тэгээд бас та хэд бас энийг оруулмаар байна хэлж болно шүү дээ. Санаа манаа гэж бас Аа guys энийг оруулмаар ингэмээр ингээ маш welcome. Ямар хүмүүс сонсомоор байгаа. Тэр болно шүү дээ. Болно шүү дээ.